элчин сайдуудыг нэрдэвшдэг бол дэмжиж байгаа. Ерөнхийлөгчийн сонгуульд өнгөрөөж шинээр сонгогдсон ерөнхийлөгч маань энэ элчин сайдуудыг цэгцлээ татахын татаад томилхын томилоод явъя гэдэг бол ерөнхийлөгчийн зүгээс гадаад харилцаанд ямар их ач холбогдол өгж байгааг харуулж байгаа явдал гэж бодож байна. Тийм учраас томилгож байгаа хүмүүс маань албан тушаал томилгож байгаа гэхээсээ илүү зүгээр энгийн үгээр тайлбарлах юм бол Монгол Улсын төрөл засгийн 5 хүнээс хүлээж байгаа хүлээлт, ард иргэдийн хүлээж байгаа хүлээлт, ард иргэд маань за гадаад улсад томилгодоод явж байгаа элчин сайдууд маань ямар ол зомгтой ирэх бол эдийн засгийн хувьд, гадаад харилцааны хувьд ямар ол зомгтой ирэх бол гэж ойлгож байгаа. Энгийн үгээр тайлбарлах юм бол. Тийм учраас 5 хүн маань энэ цаг үед Монгол улсад хэрэгтэй, Монгол улсын ялангуяа эдийн засагт хэрэгтэй гадаад харилцаанд ахиц гарах үед төвшөнд маш сайн ажиллах ёстой. Ерөнхийлөгчийн 5 хүн төлөөлөж байгаа, үзүүлж байгаа ихтгэл ард түмний одоо дээрэс нь их хурл засгийн газрын хүлээж байгаа ихтгэл зүтгэлийг 5 хүн ихтгэлийг бол зөвтлөөр хариулах ёстой. Тийм учраас одоо 5 хүндээ амжилт төсөө 5 хүнийг одоо дэмжиж байна. 5 хүнээс ерөнхийлөгч, ард түмэн, их хурл маш их юм хүлээж байгаа шүү гэдэг 5 хүнд хэлэх гээ юм аа. Амжилт төсөө баярлалаа.